Хэвлээ өөх нэг иймэрхүү. Челленжийн хоёр дахь өдөр. Хэрвээ таны арьсан дээр батга гарч байгаа бол Аа, шинэ оны мэнд, bro. За, оноо сайхан өгцсөн үү? Сайхан баярлсан уу? За, баяр хүргэе. Шилдэг брокер owner бас болж ш тэ. Юу хийж байгаа юм бэ? Vlog хийж штэ, bro. Оны эхэнд vlog ч болсон. Vlog тавьж байгаа. YouTube дээр тавьж байгаа. Subscribe дараарай, like дараарай, share хийгээрэй. Энэ дүрс чи орно шүү, bro. За, челленжийн хоёр дахь өдөр багш дээрээ ирчихсэн. Одоо өнөөдөр хэмжилтээ хийлгэнэ. 100 өдрийн дараа биед яаж өөрчлөлт гарах вэ гэдгийг хэмжихийн тулд сар болгон өөх тос те одоо юу гэдэг биеийн галбир бүтэц сэлдэн янз юм хэмжиж. Одоо багш нараа гоё хэмжүүлье. Хаана юм чи багшаа? 7. Мөр 117. За. Нэг мэт. 100 гэсэн үг үү? Энэ бол сул тавьчихсан байгаа шүү дээ. За, 95. Яг үү. Бэлхүүс юугаар те? Хүүсээр. Ах хүүс. 95 аа. Тэ. За, ямар хэмжээгээ өгчлөө. Одоо гоё толинд харж байгаад гэц гүзээ ямар хуу байгаагаа. Яг ямар шүү. Тийм үү? Chest юм уу? Shoulder юм уу? Юу юм? Мөр үү? Shoulder. 133 аа. Аа үшээ. Надаас 20-оор илүү шүү. Чангалаа. Чангалаагүй, зүгээр энгийнээр л. За, ерөнхий хэмжилт авсан. Одоо ингээд харахад бол ер нь гадар өөхөө жоохон багасгана заяа. Ингээ чээжний өөх нэг иймэрхүү байна. Хэвлийн өөх нэг иймэрхүү байна. Тэ. Тэгэхээр гадар өөхөө багасгаад мөр гарын дээрээ сайн ажиллаад чээжний дээд хэсэг, нурууны өргөн булчин дээрээ сайн анхаарад, за тэгээд давхар шилбэн дээрээ бас сайн анхаараа авна шүү заяа. Тэгээд түлхүү дасгалуудаа 100 өдрийн дараа жаахан ч гэсэн өөрчлөлт гарах байх гэж итгэж байгаа. Баг. Тийм үү, bro. Чи чаднаа. Залуу хүн байж өөрөөрөө бай, мөрөөрөө бай, даруй хүн бай, залуу хүн байж. Humble, humble, humble. За, сайн байна уу? Шинэ оны мэнд. Сайхан баярласан уу? Фитнесээ тараад тэгээд Индра Beauty салон дээр хүрэлцэн ирлээ. Уртай эгч дээрээ шинэ оны мэнд, Уртай эгчээ. За, Индра Beauty салоноор сүүлийн 10 жилийн хугацаанд ер нь бол тогтвортой гэж хэлж болно те. Ер нь үйлчилж байгаа. Тэгээ хамгийн анх яаж танилцсан бэ гэхээр арьс өөрөө маш эмзэг төрлийн арьстай. Тэгээд дотор шилбэ бас нэлээд ихтэй ийм арьстай байсан. Тэгээд тухайн үед лазер үйлчилгээнд ороод ер нь бол нэлээд арьсны эмзэг асуудал шийдэгдсэн. Батганы асуудлууд бас шийдэгдсэн. За, хамгийн чухал зүйл нь хэрвээ таны арьс дээр батга гарч байгаа бол маш сайн шахдаг хүнээр шахуулах хэрэгтэй. Зөв шахдаг технологитой, техниктэй тий тэгээд туршлагатай хүнээр шахуулах хэрэгтэй гэж би бол хувьдаа боддог. Яагаад вэ гэхээр буруу шахснаас эсвэл дутуу шахснаас үүдэлтэй эсвэл гэртээ хуваарь одоо шахснаас үүдэлтэйгээр одоо батга дахиж үрэвсэх асуудал үүсдэг. Тэгээд уртаа эгч дээр ирээд шахуулахад бол ямар ч хэзээ ч дахиж гарахааргүй болтол шахах гэж би бол хувьдаа боддог юм аа. Тэгээд Индра Beauty салон дээр түүний дараагаар бол ер нь мэдээж лазер, карбоксин гэх мэт маш олон төрлийн эмнэлэг үйлчилгээнүүдэд орох боломжтой. Тэд нар нь ер нь бол бүтээгдэхүүн үйлчилгээнд маш сайн. За, Индра маань манай beauty салон маань одоо хаана байршиж байгаа шинэхэн салбар дээр нь хүрэлцэн ирсэн. Тэгэхээр May 7-ний Баянзүрхийн 26 дугаар хороо May 7-ний 16 давхарт 1608 тоотод байж байгаа. Тэгээд хэрвээ та энэ бичлэгийг үзэж байгаа бол магадгүй манай найз байх юм бол манай эгчтэй Индра Beauty Salon гэдэг Facebook page ээр нь холбогдоод хүрэлцэн ирээд мэдээллүүд аваад зөвхөн гоо сайхны үйлчилгээнээс гадна те нэмэлтээр юу лээ сормуус хөмсөө гэхэд юу гэдیں давхраа махраа одоо мэдэхгүй юм зөндөө үйлчилгээ байгаа тэднийг гоо сайхны бүх төрлийн үйлчилгээ байгаа. Тэднийг нь мэдээллийг аваад үйлчилгээнд орох боломжтой. Тэгээд одоо нэг он гарсны сүүлийн нэг бараг 2 сар 3 сар.. Одоо гоо сайхан бичлэгэнд ороогүй. Тэгээд ингээ хайн хаячаа явчихангуут ялч буцаад үргэсэх гээд байгаа учраас гоо сайхан татах гээд ирсэн байна. Банш хийсэн чинь цацсангүй. Банш нь. А тэгээд UJ Arena дээр нэр юу ямар юм бэ? Одоо яг энэ багануудын хэсгүүд дээрээ өндөр ширээ тавимаар юм. Бол банш идэж байгаа, сэндвич идэж байгаа хүмүүс хоолоо тавих газар ерөөсөө байхгүй байна. Live биш. Бичлэгийн зураг, влогийн зураг. Энэ том юм надаа. Өөрөө том.